Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3 төлөвлөгөн дээр сүлгээ тарууллан сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг хүргэе. 7-ны даваас басан гаргийн 8 цаг 10 минутаас та бүхэндээ өртөг та мэдхүн нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болжээ. Та мэдхүн нэвтрүүлгийг 3 дахь студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг найруулагч Борхуугийн Чимбат нар хамтран өргөн манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар илүү хурдан, илүү хэлбэр Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажиллана. За мөн Thirsty for More гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллана. Зээ мэдлэг гэж миний тал өрөө та мэдхүү нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Манай эфирийн утас 7777-3883, 7777-8830. За та энэ утасаар холбогдож орж ирээд цэцэг бид хоёрын тавьсан 3 асуултанд хариулна. Хариулбал ялагч болно. Утасаар ярихасаа холбогдохосоо өмнө радионыхоо дууг багасгаарай. За мөн шууд утасаар яриараа илтгэв төхөөрөмжөөр дамжиж битгий яриараа гэж сануулъя. Ингээд өнөөдрийн оролцогчдоо амжилт хүсье. За баярлалаа. Эхний сонсогч 8865 өглөөний мэнд. Аа өглөөний мэнд нөх бол байна уу? Өглөөний мэнд ээ. Сайн хамарсан уу? Сайн хамарлаа. Зя. Манай цэг эхэлж асуух юм нэ. Тийм байна. Монголын нүүс төвчөөг орчин цагийн Монгол хэл рүү хэн буулгасан бэ? Цаг авсан. Хэн блэ? Харин хэн блэ? Хэн блэ? Хэн блэ? Хэн блэ? За цагаа явуулах яа би. Да, За санс хэлээ. Оо, Германы амтлаг үүтэй. Ямар хэлээр дуулж байна? Тухай дуулж байгаа. Энэ бовод бол германаараа дуулж байгаа хөө. Германаараа дуулж байгаа. Баяр үргээ, баяр үргээ. За герман хамтлаг Чингис хаан гэж хамтлаг мөн. За Чингис хааны Москва гэдэг дуу бүгдээрээ сонссон. Германууд бол ялтын асуулт юм асуулт байна. Дартс дээр нэг удаагийн шидэл дээр авч болох хамгийн өндөр оноо хидвэ гэсэн байна. Цаг явсан. Юун дээр? Дартс, дартс. Аа, дартс дээр нэг удаагийн ганцхан сум гэсэн үг үү? Тийм, ганцхан сум аа гэсэн үг. Юу, 23 үр дүр дээр шидэхэд хамгийн өндөр оноо л доо. Тэр нь хидлээ. Тэр 60 оноо. 60 оноо. Баяр үргээ. Баяр үргээ, баяр үргээ. Дартсаар бол 60 оноо авдаг аа. Ялцчаар татж байна. Нэг доо тоглоулах юм. Гэтэ энийг аргуул тоглож болно гэсэн шүү гэхгүй. Зээ. Отхон дэнгэр бол ямар нурууны ноён оргил вэ? Цаг явсан. Хангай нурууны ноён оргил. Баяр үргээ, баяр үргээ. За, дараагийн асуулт. За, ингэсэн байна. Монголын нүүс төвчөнд аль аймгийнхан зээгийн зүсээр октийн өнгөөр гэж гардаг вэ гэсэн байна. Цаг явсан. Хонгират баяр үргээ, баяр үргээ. Зээгийн зүсээр октийн өнгөөр явдаг аймаг бол Хонгират. Бас Ялтын асуулт байна. Ялтын асуулт ийм асуулт байна. 1418, 1483, 1618 сүүлд католик сүмийн том ламыг цонхоор авч шидснээр дефинистрейшн гэдэг үг үүсч ирсэн байна. Эдгээр онуудад нэг хотод болсон дефинистрейшн. Энэ ямар хотод болсон бэ? Цаг явсан. Энэ хотыг 100 цамхагийн хот гэж нэрлэдэг юм байна. 100 цамхага? За, цамхагаараа л хүн аваа шидчихдэг. Тэгээд энэ дэр дефинистрейшн гэдэг үг энэ хотоос гаралтай юм байна. Түүхэндээ 3 удаа ийм авч шидэж байжээ хүмүүсийг. За, энэ алдартай түүх. Тэгэхээр бас энэс илүү түүхэлт бол байхгүй хотын нэр хэлнэ. Мэдээж хэрэг Европын хот гэдэг нь ойлгомжтой бах, тэ? За. Дефинистрейшн. Дефинистрейшн. Боё цонх хүч хөлөлт гэх юм уу одоо. Цонхоор авч хидэх үзэгдлийг бүр зориулсан үг гэдэг юм байна. Аа.
Чехийн Праг гэв. Чехийн Праг. Баяр үргээ, баяр үргээ. Праг хот. Дефинистришн гэдэг үгтэй холбоотой ахм. Тийм байна тий. За харин бол тахта баяр үргээ, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. Тийә. Сонирхолтой байна. Дараагийн сонсогч 94 тийг тийг өглөөний мэд. Аа, чинь байна. Мөх хот. Өглөөний мэд юм. Сайхан амсна уу? Сайхан амсна. Тэр ийм асуулт дээр орж ирсэн байна. Глюкозамин гэж юу дуудаг юм бэ гэсэн. Заг ярьсан. Хэдэн оны хөө мөхөт? Юу гэнэ? Глюкозамин. Глюкоз. Глюкозамин. Аха, юу дуудаг вэ? Юу дуудаг вэ? Глюкозамин. Бас манай мөхөт бас их залуу юм гэж боддог. Тэгэхээр мэдгүй байж магадгүй. Тэр хөш хүмүүс идэх магадтай. Би та мэдэж ийн гэхгүй. Би одоо хөш гэсэн юм байна. За цаг дууссан байна. Глюкозамин юу дуудаг вэ? 3. Даралт дууд юм болоо. Даралт. Биш үү? Гоё лог гэрэцээ. Гэтэ даралтын нэг хідэн л юм байгаа те. Энаат мэна. За тэгэхээр глюкозамин юу дуудаг юм бэ? Сайхан өнгөрүүлээрэй. Та мэдхүү нэвтрүүлэг толбогдох утасны дугаар 7777-3883 7777-8838 гэсэн утасны дугаар дээр та бүхнийг хүлээж байна. Дараагийн сонсогч 9499 өглөөний мэнд. Бэно? Бэно. Оо, байсан байна уу? Өглөөний мэнд. Хинтэй холбогдсон юм бэ? Хинс. Золон. Золон. За өглөөний мэнд золон сайхан амарсан уу? Сайхан амарсан. Манай золон. Манай залуу тийм асуулт гарсан. Ер нь жоохон 40 мөчтэй 80 оныхан мэдэж магадгүй. Глюкозамин гэж юу дуудаг юм бэ гинэ? Цаг яасан? Глюкозамин. Төлийн зүйл болчиход байна тий. Мэдгүй ээ. Глюкозамин гэж нэг глюкоз гэдэг үгийн дангаар нь салгуул. Өөр утгатайч болж магадгүй. За мэддэг хүмүүс мэдэх байх. За магадгүй тамирчид гэж хэлээ тодбор байсан тий. Тэгсэн. Цусны эргэлт мэргэлт сайжруулдаг юм. Цусны эргэлт бас биш юм байна. За хадас байдлаа өдрөг сайхан өглөө. Нөгөө сахар. Сахар биш ээ. За байцаа. За. Дараагийн сонсогч 9915 өглөөний мэд. Төгөл төр юм хөгшин хүний асуулт асууда. Сайхан амарсан. Сайхан амарсан уу хин толбогдсон бэ? Шарва. Өглөөний шарва сайхан амарсан уу? За 3 дахь хүн шууд хариулт авч болно. Ийм асуултан дээр явна шарва. Глюкозамин гэж юу дуудаг юм бэ гэсэн. Нэг рекламыг л бодох хэрэгтэй байна тий. За бас. Сайн бодно. Хэрэг та шат матаар явхад. Яаж болох вэ? Одоо дуртай. Сахи ус биш юм уу? Аа. За, хариулт авна. Юу дуудаг вэ? Шатаар явхад. 3. А? Үй мүч. Баяр үргэ, баяр үргэ. Үй мүч нь дуудаг юм шүү дээ. Глюкозамин хондрахтын гэдэг тийм ээ. За тэгээ шатаар яваад өвдөгний нүдээр нь өвдөд байвал глюкозамин юм тийм ээ. Манайхаар маш олоодаа явж илаа шүү дээ, тийм ээ. За дараагийн асуулт. Гэл хариултан дээ. Тийм байна. За байна. Манаар оо биш шүү дээ. 16-ыг асуунтэй ойл мөн үү? Тийм. А за. Гэл хариулна. За. Тоо бодё. 81-ийг язгуураас гаргахад хэд вэ? Цаг явсан. 9. 9. Баяр үргээ. Ялтын асуулт. Тийм ээ. Ийм асуулт байна. Ласко агуу аль улсад байдаг вэ? Ласко гэж алдартай агуу байдаг юм байна. Энэ аль улсад байдаг вэ? Цаг явсан. За дөнгөс яриад өнгөрлөө дөө дэлхийд нөөдөр дээр. Өмнө ч ярьжсэн тий. Онцоо гэж бай. Яаж болох вэ? Яаж болох вэ? Яхан төхүүлэлт авч болох уу? Оо, Европт гэдэг юм байна. Асуудалгүй төхүүлчлээ. Ласко. За. Ласко. 3. 3. 2. 2. 1. За, чех. Чех. Биш байна. Холбогдсон баярлаа. За, холбогдсон баярлаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Зя манай нэвтрүүлэгтээ илүү хурдан, илүү хялбар яриатагаар Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажиллаж байна. За Payon гэдэг энэ аппликейшн бол та гар утсандаа суулгаад өөрийнхөө хэрэглээнд тохирсон зээлийг маш хялбар аргаар авах
ийм боломжтой аппликейшн байгаа маа. Та цалингийн орлоготой байж болно, бизнесийн, за бүр эсвэл малын ч орлоготой байх боломжтой. Тэгээ орлогоо нотлоод 5 сая хүртэлх үнийн дүндээ цахим зээлийг авч болно. 300 сая хүртэлх үнийн дүндээ автомашины зээлийг авч болно. 24 сарын хугацаатай урьдчилгаа байхгүйгээр ийм лизингийг авч болно. Эсвэл 200 сая хүртэлх барьцаат зээл зэрэг төрөл бүрийн ийм зээлийн үйлчилгээг авах боломжтой. За тэгэхээр та хэрэв Android үйлчилгээ системтэй утастай бол Google Play Store-оос iPhone та бол App Store-оос яаралтай PayOn цахим зээлийн аппликейшнээ татаад аваарай. Тэглгүй яах вэ? За тэгэд салбар нь маш олон юм байна. Хамгийн гол нь гой давуу талтай нь Улаанбаатар хотод жишээлбэл 9 салбартай. Тэгэд 21 аймгийн 15 нүүл ажиллагаа явуулдаг учраас та өөртөө яг аль салбар нь ойрхон байна вэ гэдгийг мэдхийн тулд эхлээд гар утсандаа PayOn гэдэг аппликейшнээ татаад тэндээсээ харж болно. За хоёрдугаарт tambogfinance.com гэсэн веб хуудсаар зочлоод харах боломжтой. Тийм, тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг 7533 1111 гэдэг дугаараас авна. 7533 1111. Facebook дээр PayOn TBF гэдэг хайвал албан ёсны Facebook пэйж нэгээр дагаарай. За мөн Instagram болон веб хуудсууд байгаа шүү. Зочлож дэлгэрэнгүй мэдээллийг авна уу. За баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ илүү хурдан илүү хэлбэр PayOn цахим зээлийн аппликейшн хамтран ажиллалаа. Баярлалаа. За дараагийн сонсогч 88 тэг тэг өглөөний мэнд. Бэно. Аа, манай өглөөний мэнд. Сэмэно. Сэмэно. Бэно. Баан. Аа, хэл болцсон бай. Аа, нандаа байна. Өглөөний мэнд нандаа. Сайхан байна уу? Өглөөний мэнд. Зэ нандаа ийм асуултан дээр явж байна. Бүгдээрээ Ласко гэж агуу байд юм бэ. Энэ агуу аль улсад байдаг вэ? Цаг явсан. Франц. Тэгэлгүй агуу. Баяр үргээ баяр үргээ. Ласко гэж ахуй энэ өдөр 1940 онд нээж исэн юм байна. Дараагийн асуулт. За дараагийн асуулт юм байна. Манай радиогоор хідэн цагт аимшигын түүх хүрэндэг вэ? Цаг ясан. 23 цагт. 23 цаг бол. За бүгдсэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За. Дараагийн сонсогч 88 мар өглөөний мэнд. Оо сайн байна уу? Сэмэн үү? Болтоо энэ өглөөний мэнд. Болтоо гэсэн үү? Аа, болтоо гэсэн үү? Болтоо сайхан амарсан уу? Оо сайхан байна. За, ихэ холбогдох гэж 3 өдөр үзээд 4-р өдөр нь болсон. Яа, баяр үргээ, баяр үргээ. Ямар ч байсан холбогдсон байна. За. За, тэгэхээр манай радиогоор хідэн цагаас аимшигын түүх хүрэндэг вэ? 22 цагаас явж юм уу? За, 22 биш байна. 22 биш байна да. Болсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Оо, хоочин цагаар нь. Тэгсэн байна тий. За, бодох ажил. Зөрчлөө, зөрчлөө. За, хөвгцэн байлаа. Нэг л хариулт авна. Бид хоёр. Эхэр хэд 7777 3883 7777 88 хүч гэсэн утасны дугаар дээр та мэдхүн нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Хідүүлээ орж ирээд бид нар мэдлэгтэй шүү гэдгээ сайхан гайхуулъя тий. Эрээс 13 өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Зя. Манай радиогоор хідэн цагт аимшигын түүх хүрэндэг вэ? А 9:10 тоо. 9:10. Баяр үргээ, баяр үргээ. 9:00 явж байгаа юм. Хуучин нэвтрүүлгүүд 15-д эхэлдэг байсан 10-руу шилжсэн. За тэгээ шинэ уран бүтээлийн жилээс бидний эфирийн цагийн хуваарь өөрчлөгдсөн байгаа. Тийм учраас хөнгөшүүлэх байдлаар манайхаа асууж байгаа шүү. За. Дараагийн асуулт юм асуулт байна. Хар хором хотдох хааны ордны өмнө байсан мөнгөн модыг ямар улсын дархан уралсан бэ? Цаг юусан? Аа, энэ Францын дархан. Францын дархан. Баяр үргээ хаа, ямар мундаг юм бэ? Баяр үргээ, баяр үргээ. Мундаг. Зя, Ялтын асуулт юм асуулт байна. Амжилгаа цагаан гэд бидний маш их ашигладаг, мэддэг машин байдаг. Энэ амжилгаа цагаан ямар компани юм бэ? Цаг авсан. Компани нэр. Ой, машин. Амжилгаа цагаан. Бид нар амжилгаа цагаан гэдэг яг жинхэнэ одоо брэнд үйлдвэр нь юу юм бэ? Нөгөө хуучны өсөөл юм уу? Э? Биш биш. Амжилгаа өсөөл юм уу? Амжилгаа цагаан гэж нэг жижигхэн юуны юм? Ачааны машин байгаа тийм. Тийм, портер яриа жижигхэн үйлдвэр шүү дээ. Тийм. Аха. За бид. Портер үс жижигхэн. Тийм. Жижигхэн нэг юм машин байдгийн амжилгаа цагаан алдартай. Зэ. 3 2 хаан хин хэлэх юм уу? А энэ үйлдвэрийн нэрийг нэрлэнэ. Үйлдвэрийн нэрийг хэлнэ. А 3 2
1. За, цаасан. Бүгдэн баярлаа. Зээ. За, баярлаа. Зээ, бүгдэн баярлаа. Амжилгаа цагаан. Ямар үйлдэл их юм болов. Мэдчихэж байгаа нэг нэг хэлэх багтай. За, 88-аар өглөөний мэнд. За, өглөөний мэнд зэрэг байна уу? Зэрэг сайхан амарсан уу? Өглөөний мэндэ зэрэг сайхан амарсан уу? Зээ. Төрүүний асуулт бас хүнд асуулт, ялтай асуулт гэсэн хүнд асуулт нар явж байна. Амжилгаа цагаан гэж монголчууд дунд алдарсан алдарт машины брэнд нь юу вэ гэсэн байна. Цаг явсан. За, их олон үйлдэл гэдэг юм биш. Тэ миний мэдхи Митсубиши. Митсубиши биш байна. За, холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайн асуултыг хойло тодруулах хэрэгтэй юу? Үгүй ээ. Яг хөө Митсубиши төсөлтөөр байдаг. Яг бидний мэддэг амжилгаа цагаан гэдэг нь Jet гэдэг одоо яг моделийг ярьж байгаа. Энийн үйлдвэрийн бүгдээрээ нэрлэнэ. За 72.1 өглөөний мэнд. Өглөөний мэнд 79 сайхан амарсан. 79 сайхан амарсан уу? За 3 дахь хүн шууд хариултаа авч бол болно. 900 гэдэг үү? 900. Хай Jet-ийн тухай бүгдээрээ ярьж байгаа. Амжилгаа цагаан гэдэг Хай Jet гэдэг энэ машин ямар үйлдвэр хийх гэдэг юм. Тэгэхээр Isuzu бол биш юм байна. Зөв хариулт бол Daihatsu. Daihatsu гэдэг брэндийн хин бай. Бачаг зөв хариулсаар гарч ирсэн. За одоо ихний асуулт энэ асуунт тий. 3 дахь удаас. За ийм асуулт харсан байна. Египтийн сүүлчийн фараон хин бэ? Цаг юусан? Египтийн сүүлчийн фараон. Харин хин бэлээ? Тэ истэмж хүмүүс байна. За, хадгалсан баярлалаа. Та хариултаа сансаад өө гэндээ харж агараа. Өөл гих бах. 88.5 өглөөний мэнд. Өө гих бах. Бана. Радионыг дуу бүгд дээр басъя. За, радио гонтрай хинтэй холбогдсон бэ? Хаа самбаны сайхан өглөөний мэнд. Өглөөний мэнд. Хинтэй холбогдсон бэ? Оргил байна. Оргил. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд тавьсан байна үгүй юу? Эсвэл тэнд үтсэн маань. Аа, шууд цараа. Тэгвэл болохоор ингээд цуураатай гэдэг багхгүй юу? За, эфирээр бас онцгой. Нарийн сонсох хэрэгтэй болдог. За. Египтийн хамгийн сүүлийн фараон? Аха, одоо зүгээр ээ нөө. Асуулт нь ихэлсэн байна. Египтийн хамгийн сүүлийн фараон хин бэ? Цаг явсан. За, одоо явж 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 мэдээ асуулт дээр бол бичих юм байна. За. За, одоо юу юм болоо? Египтийн хамгийн сүүлийн фараон. Та үнэндээ мэдхгүй байна. За, холбогдсон байлаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэ. За. Да, дараагийн сонсогч Эрестигс өглөөний биш Эрестигс. Өглөөний мэндээ сайхан амарсан уу? Клеопатра фараонд орох юм уу? Клеопатра фараонд орох байхгүй байруулгий байруулгий. За яг хөө Египтүүд бас үлд грекүүдэд эзлэгдээд грекийн хөрөгчлөл Клеопатра фараон гэж яддаг байсан байна. Дараагийн асуулт хин гэдэг дуучин бай гэсэн байна. Дуучин дуусахсан байна шүү дээ. За мэдэх байхаа би гайгүй байх гэж бодож чинь. За сонсгоо бүгдээрээ. Хайртайгийг үг хийж ихлээ. За. Халуун зүрх мэн. Дижитал гэдэг нь хүмүүс. Дижитал л шинэ. Олгоцсон баярлаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. За. За 2000-ад оны сүүл үеэр 10-ад оны өмнөхөн гарсан. Аа байна. 80-90 өглөөний мэнд. Оо өглөөний мэнд. Яа, комент. Пүрвэ байна. Пүрвэ сайхан амарсан уу? За, хэдүүлээ нэг дуучныг тааж ийн. Сонсөө тий. За. Хайртай гэдэг үг үг хийж ирлээ. Баяр үргээ, баяр үргээ. Халуун сэтгэлд хууртан нисчихлээ. Бичүү үнд болсон дуу байна. Дараагийн асуулт. За, дараагийн асуулт ийм асуулт байна. Хоёр дахь асуулт мөн тий. Карибын тэнгис ямар далайд оршдог вэ? Цаг явсан.
Цаг ялсан. Карибын тэнгис. Карибын тэнгис. Карибын тэнгис. Карибын тэнгисийн дээрэмчин. Карибын тэнгисийн дээрэмчин гээд кино гардаг. За аль юунд далай. Аль далайд байдаг вэ? Цаг ялсан. Цаг дуссан байна. Тосон 3. 2. Дөрвөн далай байна. 1. Атлантын далай. Атлантын далай. Тэгэлгүй яах вэ? Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. Атлантын далай юм байна. За ялтай асуулт. Ялтын асуулт ийм асуулт байна. 2015 онд Их Британий үндэсний физикийн лабораторид Ванта гэж өнгө гаргаж авч ирсэн юм байна. Ванта алдартай Ванта. Ванта гэж ямар төрлийн өнгө вэ? Цаг ялсан. Ванта. За ийм мөнгө бол зарим хүмүүс яг үндэ бэдэггүй гэж ярьдаг. Аа. Сонин өнгө байна. Нөгөө тал нэвтрүүлгээр энэ өнгөний талаар ярьж ирсэн юм байна. Аа. За. 3. 2. Ягаан цигэр 2 хөс юм сан. 1. Ягаан цигэр 2 биш энэ. Алгдсан баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. Зие Ванта гэж өнгө байдаг. Гэтэ энэ нэг өнгөний төрөл, ямар өнгийн төрөл вэ гэдэг асуулт. 52 өглөөний мэд. Өглөөний мэд. Оо, чи жоохон чангаар жоох юм уу? Улам л цаашаа болоод ах юм а тий. За. Өчигдөр яасан холбогдохгүй холбогдож чадаагүй юу? Харин их шиг болсон. Утсан дуудаал гэсэн өөр хүн дээр яриадс. За, манай заяа минь ийм асуултан дээр орж ирлээ. 2015 онд Их Британий үндэсний физикийн лабораторид Ванта гэж өнгө гаргаж авч ирсэн байна. Ванта гэж ямар төрлийн өнгө вэ? Цаг авсан. Дөхүүлт байхгүй болох. Байхгүй эхний ийм дөхүүлт байна. Аа, үг нэрэд тийм тий. За, бас энэ ялтай асуулт ууганд. Аа, ийм өнгө бэдэггүй гэж бас зарим хүмүүс үздэг байна. Зя. Зя. Шинжлэх ухааны хувьд их сонирхолтой сэдв гэж явдаг юм байна. Цаг дууссан байна. 3. 3. 2. Хар дөгийн өнгө үү? Хар төрлийн өнгө, баяр үргэ, баяр үргэ. За, ийм учиртай. Хар гэдэг өнгө бэдэггүй, хар гэдэг чинь ерөөсөө бидний мэдэх зүгээр хар гэдэг чинь ингээд дахиад өөр халтай харьцуулахад хар биш болоод хувирчдаг, саарл юм шиг харагдаж эхэлдэг юм. Харьцангуй өнгө юм байна хар гэдэг бол. Тэгээ бэж бол хамгийн одоогор байгаа хар өнгө бол Ванта гэдэг хар юм байна. За, энийг бүр шинжлэх эрдэмтэд гаргаж авч судалгаа хийдэг юм байна. За, яагаад холбогдсон чинь баярлаад гэдний. Би надад ерөөсөө баярлан байх гэсэн байхгүй шүү. Гүтгээд гараа. За, дараагийн асуулт. За, дараагийн асуулт тийм байна юм байна. Им гашуунч өвчнд тустай. Үг хатууч юунд тустай гэдэг вэ? Цаг авсан. Явдалт тустай. Явдалт тустай гэдэг юм. Явдалт тустай. Баяр үргэ, баяр үргэ. Супер байлаа. Ялтын асуулт. За. За, ялтын асуулт ийм асуулт байна. Клик буюу удирдлага анхны 50 болцоо зэрэг киноны гол дурд тоглосон эрэгтэй жүжигчин хин бэ гэсэн мэн цаг яасан Сандлер л үгүй юм. Ха? Адам Сандлер гэдэг үү? Адам Сандлер тэгэлгүй яах вэ? Баяр үргэ. Янзын бэ. Зая. Зая, зая. Зая. Зая ингэ зая. Нэг юм хэлчихв. А за. Өчигдөрөө манай тарас намайг сонсон гэсэн байхгүй гэсэн чинь холбогдож чадаагүй. За. Өнөөдөр сонсож байгаа билгүү дээ. Тарас тамийн төрөгчөө. Дархан дээр яалагч гэж байна. Яалагч. Манай яалагч дархан авраг заа манай заяа маань ерөөс сүлийн одоо таа мэд хөт босоо байгаа. За, энэ хүн одоо ямар хүнийг крашлаад байна. Аха. Скул чана крашлаад хүн юм болов. За, ойлгосон. Марлаа гэж байгаа шүү. Яа, марлаа заяа. Оо, баяртай шиж чаддаг бахан. За, аргагүй ордон мэдгий гайх усан залуу. Марлаа заяа. Минт хүр гэж байна. Аха. Ялагч нартаа нэг иймэрхүү бэлэг бол байх штт те. Аха. За, холбосон баярлаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэ. За. За. За, баярлаа. За, заяаг өгөн өрн гэсэн гэтэл дарханд байдаг учраас ирж чадахгүй гэж байх шиг байсан. Үй, хойло албаасаар урьдлага явуулах штт. Тэгэхээр ирж магадгүй. А, ирж магадгүй. За, нэг өөрч үзнэ. Ямар ч ус урьдлага явуулах штт те. Ялагч сүүлийн үед өргөдөх одоо хүсэл. Тэр крашн цэцэг их юм уу гэж. Хүсэлт бол заяа дээр байгаа. Марла гэдэг нь марла, марла ээ. Зие. Зие. Эфрим манац 77 77 38 83 77 77 88 хүчин суудлын дугаар ага та бүхэн маань залгаад мэдлэгээ гайхуулнаа. Зие дараагийн сосооч 95-р өдрийн мэд биш ээ өглөөний мэд. Өглөөний мэд. Илтгэж би нэрийг баян болох юм аа. За. Гүрэрч чаа. Гүрэрч чаа. Сайн байна уу? Сайн хамарсан уу? Анх удаа л бодож гин үү? Сайн хамарсан.
Аа, хоёр дахь нь уу тий? За. За тэгвэл гүр ахчаа ямар хамтлагийн дуу вэ гэдэг. Яа, инста гал гал гоё доо явсан. За. За, сонсъё. Зунди өглөөний нарант улаан тусчин дээр хэсэн зүлцүн жахан өглөө сургуулийн болсон алгасан зурд юм шиг өнгөрсөн. За, энэ хамтлагийн нэрийг хэлэн голно. За, 8 дахь гариг. 8 дахь гариг. Супер, супер, супер. 8 дахь гариг. Ата манай топ модель профессорын их чинь энэ үед айгүй залуухан мэсэн шүү дээ. Танаа их чээс юм уу? Манай их чээс шүү дээ. Хат шүү дээ. А тийм үү? За, за, за. За, дараагийн асуулт юм асуулт байна. Тити така нуур аль төвд оршдог вэ гэсэн байна. Тити така гэж алтартай нуур байдаг. Энэ аль төвд оршдог вэ? Таканоор. Цаг юусан? Африк юм болоо. Африк биш үү наа? Яаж болсон байлаа. Заавал болсон байлаа өдөр сайхан өрөлтэй. За 8 дахь гаригийг мен таачаад Африкийг нэрлээд унжлаа. Тэг лээ. Гэтэ 8 дахь гаригийг таасан л надаас тэ үнэхэр хангалттай байлаа. Йоо, үнэхэр гоё дуу шүү нэрээ. Хамаг дурсан сэдрээд аа. За. Тэгэхээр 38883. За, тити така гэдэг нуур олон юмараа халтартай. Гэхдээ нэг бас онцгой үзүүлэлт нь далайн төвшнөөс 3800 м өндөртэй гэдэг. За, байна хаа. Өглөөний минд? За, өглөөний минд цэдэнд шинэ үү? Өглөөний минд ээ цэдэнд сайхан амарсан уу? Сайхан амарсан, сайхан амарсан. За, сайхан амарсан. Тити така нуур аль төвд оршдог вэ? Өмнөд Америк. Өмнөд Америк. Перу болон Боливийн юм дээр хил дээр байдаг. За, Өмнөд Америкийн хамгийн том цэнгэг нуур гэж яВДэг. За, том нуурнуудаас дэл хамгийн өндөрлөгт оршдог нуур бол Тити така. Далайн түвшнөөс 3800 м-т байдаг юм байна. Дараагийн асуулт. За. Буурал ээж минь найраглалыг хэн бичсэн бэ? За, ингээд уралг ороод газар цаа төвхтэй бол манай ах бүр супер даач уралгийн асуулт байхгүй. Сайн мэдгүй мэнэ. Би түрүүнхдээ за за байли. Халуун баярлаа өдөр сайхан өглөөрэй. За. Дараагийн сонсогч 8828 өглөөний минь таа. Оо, өглөөний минь цаа мэнэ. Сайн мэнэ. Хүнд болсон бай. Өглөөний минь мөнгө жаргал сайхан амарсан. За, дахин амраг эфирээр дамжуулаад их нэртэй гэр бүлийнхэндээ хайраа зарлж болно. Эхтээ. Мөнгө жаргал маань ялцгүй эрэхтэй хүмүүс нэг. Хайртай шүү миний хань бүжээ. Баяр хүргэе бүжээ. Ямар мэдлэгтэй мундаг нөхөртэй хүм бэ? Баяр хүргэе бүжээ. Дахин амраг. За, дахин амраг. Буурал ээж минь найраглалыг хэн бичсэн бэ? Цаг яасан? Синдин дамжуулсан. Синдин дамжуулсан. Баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе. Ийм л мундаг да. Тэглгүй яах вэ? За, энэ асуулт. Дараагийн асуулт. Ийм асуулт байна аа. Агтлсан цаа бугыг юу гэдэг вэ гэсэн байна. Цаг явсан. Чөтэй амар эгүү хөвсгөлийнх нь асуумар. Дахиад хамт явах үү? Агтлсан. Би чи нөө ойрхон л доо өгнө. За. Тэсэн нөгөө авахных штэ. Аа. Агтлсан цаа бугыг юу гэдэг вэ? Зайрмаар гэдэг лөө. Зүг зүг биш тэ. Нэг А нэмчих. Зайр юм уу? Зай. Баяр үргэ, баяр үргэ. А? Янз бүрэл хилдэг гэж магадгүй. Аа. Зя, ялтай асуулт. Ийм асуулт байна. Манай эрдний өмнөх 400 онд манай иргэний өмнөх 400 онд энэ өдөр буюу 9 сарын 12-нд нэгэн том дайн болж байсан гэж үздэг юм байна. Нэгэн дайн гэсэн үү? Манай иргэний өмнөх 490. За, энэ манай иргэний өмнөх 490 онд хамгийн том дайн гэж нэрлэгддэг энэ дайн хаан болж байсан бэ гэсэн байна. Хаан аа. Цаг яасан. За, дөхүүл тас ярина те. Тий, яри. За, энэтэй холбоотой бас их байна. Энэ бол мэдээж нөгөө юу муутай л холбогдох бах те. Грек мрек те. Ай. Тэглгүй байх уу? Тэр үе ихэр чин грек перси орондог актер том дан боллоо. Яаш. Яаж яаж энэ одоо ингэж яг ингэ нэг болсон газрын нэний хэлцэл бүр ингэж супер болох гэдэг юм л та. Манай мөнгө жаргалт мэджил байгаах. Грек перси нэгдүгээр дан мөн. За, энэ дан ямар тулаанаар дуусгар болсон бэ? Гэтгтэй болно гэдэг. Бүр тийм амар нар яах вэ?
За энэнтэй холбоотой бас нэг спорт холбогдчихдаг болохоор яалтчгүй энэ том дан л да. Аа, тэгвэл нөгөө юу ах энэ нөгөө марафон. Марафоны дэм баяр үргэ баяр үргэ. Яагаад юм он сарын хэлхэд л шууд манай мөч зэрэг хариулж яана. За гайхалтай гайхалтай. Юу хэлэхдээ дархан ургаа баяр үргэ. За михийн ясна уу. За. Ээлж ажилт амжилт хүсье яа баяртай. Баярлалаа. За баярлалаа баяртай. За ээлжэд ялтаа авч байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Thirsty for More гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллаж байна. За Pepsi зүгээр нэг газтай ундаа бол биш ээ. Хоол шингээсэн сайн. Тэгэхээр Pepsi бүх хоолтой илүү зөгчиж, зөгцдөг бас амттай байдаг. Pepsi хоол шингээн хүн санагдах мэдрэмжийг мөн бууруулж шингээж өгдөгөрөө. Онцлогоо. За ягаад ингэ тийм гэсэн чинь энэ нөгөө Pepsi гэдэг нэр чи өөрөө Пепсин гэдэг энэ юуны хоол шингээлтийг дэмждэг ферментийн нэр юм ба штэ. Пепсин гэдэг уурахч байдаг. За энэ магадгүй хоол шингээлтэнд оролцдог фермент ч гэж яВДэг бах тий. Тэгэхээр Пепси гэдгийн артлт нь N үсэг залгахад л тэр нөгөө хоол шингээдэг ферментийн нэр болно гэсэн үг. Пепсин эндээс нэрэн гаралтай юм ба шүү. Тийм учраас бид нэг яг ингэдэг нөгөө заримдаа жоохон хоолоо хэтрүүлчихэд ингэдэг нэг юм хүнд мэдрэмжрүүд идэг штэ тий. Энийг бууруулж өгнө гэсэн үг. За мөн Pepsi маш олон өөр төрлийн ундаануудыг үйлдвэрлэдэг. Жишээлбэл Pepsi Black буюу сахаргүй, Lipton Ice, Mirinda, Mountain Dew, Sting гэх мэтчлэн маш олон төрлийн бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлдэг ээ. За тэгээд 2024 онд хүчин чадлаа нэмсэн буюу яг энэ бүтээгдэхүүнийг Монголдөө үйлдвэрлэдэг гэдгээрээ маш том давуу талтай байгаа. Ийм бүтээгдэхүүн. Тэгээд дээрэс нь өнөө Pepsi Black гэдээ байгаа. Тэгэд энэ нь болохоор сахаргүй гаттай ундаг анхны жижиг гэсэн юм мэдээл өгсөн байна. Надад болохоор сүүлийн үед ямар бүтээгдэхүүн нэлээд таалагдаад байгаа гэхээр Pepsi Black Lime гэдэг нь ингээд одоо энэ Pepsi юм гадна талаараа юм юу өнгөтэй байгаа шүү дээ. Логон юм цэхэр. Тэр нүүн Black нь болохоор хар. Тэгээд ингээд доороо юм лаймын зургтай. Тэр нь үнэхээр гоё амттай. Бүр миний яг юм амтлах мэдрэмжинд яг гоё таарч байгаа. Хүн болгонд ондоо ингээд бас байна. Миний хувьд бол энэ дэлхийн хамгийн гоё амттай ондоо Mirinda. Мириндаг яг хүүтнэр нь үнэхээр гоё санагддаг. Гоё тий. За тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид нар 7575 тик гэдэг дугаараас авнаа. 7575 тик. За мөн Pepsi Mongolia гэсэн Facebook хуудаснаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Бид нар Pepsi-гийн буюу одоо тий үйлдвэрлэж байгаа бүх төрлийн ундаануудыг ер нь хаасайг л худалдаж авах боломжтой байгаа. Одоо сүлжээ дэлгэрүүд, том дэлгэрүүд одоо жижиг түүцэнд ч байсан байж гарч тийм ээ. За баярлалаа. Манай та мэдхүү нэвтрүүлэгтээ Thirsty for More гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллаа. Баярлалаа. Дараагийн сонсогч 9577 өглөөний мэнд. Өглөөний мэнд. За энэ мэнд хэн болгоцсон бэ? Ган хоёг байна. За өглөөний мэнд ган хоёг сайхан амарсан уу? Сайхан амарсан. Сайхан амарсан. За. Ийм асуулт байна те. Түүхэнд 100 жилийн дайн нэрээр үлдсэн Франц болон ямар улсын хооронд болсон бэ гэсэн байна. 100 жилийн дайн. Цаг явсан. 100 жилийн дайн гэдэг нь үстэ энэ дайн Франц болон өөр ямар улсын хооронд болсон бэ? За цаг тусцсан. Танд хэлбэр байна уу? За герман гэдэг та одоо хэлбэр аа. Герман бол биш юм аа. Хэлбэрсэн байрлал өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Эфир үүс 7777 3883 7777 88 хүчсэн усны дугаар дээр та мэдхүн нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За 100 жилийн дайн аль хоёр улсын хооронд болсон бэ? Нэг нь Франц юм байна. 8812 өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэнд ээ энд болцсон бэ? Аа, жамаа байна. Жамаа сайхан амарсан уу? Англи мөн үү? Англи болон Францын хооронд 1337-оос 1453 оны хооронд болж исэн зайн бол 100 жилийн дайн. Дараагийн асуулт. За ийм асуулт байна. Онгроо хүн олонд дургүй, октор хормой, юунд нөмөргүй гэдэг вэ? Цаг явсан. Цаг явсан. Өвдөг. За агуулсан байлаа. Өдөр сайхан өглөө. Өвдсөн баярлаа. Өвдөг бол биш юм байна. Зараа. Зээ. 94 тэгээс өглөөний минь. Хэлөө болгоовэн. Үсэн минь дэ булгаа сайхан амарсан уу? Сайхан, сайхан амарлаа. Сайхан. Зээ. Онгроо хүн олон дотургүй, октор хормой, юунд нөмөргүй гэдэг вэ? Цаг ясна. Нөмөргүй гэдэг үү? А?
Усанд. Усанд биш байна. За хаалбагдсан баярлалаа. Тэг сайхан өнгөрүүлээрээ. Хаалбагдсан баярлалаа. 88 тэгтэг өглөөний мэнд ууцсан тасарц. За эфирийн манай утас 7777 3883 7777 88 хүч гэсэн утасны дугаар дээр та мэдхүн нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Одоогийн байдлаар бид дөрвөн ялагчтай болжээ. Тав дахь ялагчаа хүлээж байна. Ирээс тэгтэг өглөөний мэнд. Өглөөний мэнд үргэлж сайхан амтлах нь уу? Сайхан амтлах нь уу? Ирхмээ. Харин ч өглөөний мэндээ сайхан амтлаа. Орхол бүр амар болсон биш та бүрт. Яа. Бүгжрээ ихтэй байна тий. Зя. Гурав дахь холбогдож орох хэрэгтэй байна гинэ. Харин тийм тэр нөгөө дуудлагын төгжрээний тухай ярьж байгаа. Зя. Гурав дахь хүн шууд хариултаа авч болно. Онгрой хүн олонд дургүй. Октор хормой. Нэг хариулт өгсөн байгаа тэрийг ялчих ёо. Салхих гэж. Салхих. Салхих дөх утаа төгсөн учраас авч ёо. Утаа төгсөн учраас авах. Гэтэ жавар гэдэг юм байна. Тийм жавар дүмөр үйл гэдэг юм байна. Аа амир гэдэг юм байна. Салхин дүмөрөөч гэдэг тохиол байдаг бах тийм. Тэгэлгүй байх уу? Хоёр дахь асуулт. Ямар хөгжмийн зэмсэг вэ? За бүгдээрээ нэгэн алдартай ютубер алдартай байсан ая сонсно. За энэ ямар хөгжмийн зэмсэг вэ гэдгийг таахна. За сонсё. Зя ийм аа ямар хөгжим бэ? Цаг ясан хөгжмийн зэмсэг. Энэ машир машир үлээдэг юм чи юу вэ? Тэр юу юм болоо? Нэрийг надад. Хөгжим шүү дээ. Юу лээ? Юу гэн хэлэх юм? За. Саксофон. Саксофон. Баяр хүргэе, баяр хүргэе. За энэ 2010 оны Eurovision нь, Eurovision гэдэг тэмцээн. Асуусан цаг үед наадхаас нь тоглосон чинь баяр үйлс шүү дээ. Eurovision гэдэг тэмцээнд энэ Молдовод оролцсон үндсэн дуучин биш. Энэ саксофонч залуу нь YouTube-ээр алдарт гарсан Epic Sax Guy гэдэг ийм алдартай феномен, интернет феномны нэг одоо сонслоо бүгдээрээ. Энэ бол саксофон хөгжим тийм. За, ялтын асуулт. Батханы эцгийг хэн гэдэг вэ гэсэн байна. Батханы эцгийг хэн гэдэг гэсэн бэ? Амархан дуул асуулт энэ да. Батхан. Оо. Юу лээ? Юу зүчин үлөө үлгэн үлөө. Дөхүүлтэй юм байж гараа. Дөхүүлтийг одоо яаж дөхүүлэх вэ? Батхан ч одоо Чингис хааны ачшуудээ гээд. Ачшуудээ гээд. Байна аль нэг нь. Байна байна. Байлгүй байх уу? Та зүчээр явах чи юу? Зүчи. Тэгэлгүй яах уу? Баяр үргэ, баяр үргэ. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн сүүлийн ялагчаар тодорч байна. За тав дахь ялагч авна гэсээр байгаа давлаа. Холбосон баярлаа. За баярлаа. Баярлаа, баярлаа, баярлаа. За манай нэвтрүүлэг өнөөдөр 5 ялагчтай болсон байна. Инхолд, Ариунболд, Заяа, Мөнх Жаргал, Ирхмээ гэсэн та тав маань ялагч болж өөрсдийнхөө мэдлэгийг гайхуулаад ялагч болсон та нартай баяр үргэе. Өөрсдийнхөө нэрмжтэй асуултыг явуулж байна. За эсвэл үнэхээр та ялагч болсон бол тэрэндээ энэндээ краштай эхнэртэй найз залуудаа юу гэдэг нэ хайр сэтгэлээ сайхан илчилж болж ийн ийм гоё эрхийг бид хоёр өгч байна. Тэгэлгүй яах вэ? Манай та мэдхүн нэвтрүүлэгтээ илүү хурдан илүү хэлбэр Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажилласан. За мөн Thirsty for More гэсэн үрэтээр Pepsi хамтран ажилласан. Сонсогч та бүхэн маань үргэлжлүүлээд 9 цагаас радио мэдээгийн хүлээ авсан сонсороо 9 цагаар мэдээс нөгөө тал нэвтрүүлгээрээ бид нар Jeff Bezos гэх эрх мэндийн талаар түрүү 7 өнөрт яриад энийг үргэлжлүүлж чадаагүй гайхалтай түүхийн дунд яг дунд хэсэгт орхисон. Тэгэхээр энийг үргэлжлүүлнэ. За хоёрдогт бас нэг гоё мэдээлэл гэдэг юм бол маргааш манай нэвтрүүлгийн түүхэнд буюу та мэдхүн нэвтрүүлгийн түүхэнд анх удаа эмэгтэй оролцогч ирж оролцох болно. Оо. Гайхалтай. За баярлалаа гүнэ. Баярлалаа зүтгэ.